За. Одоо бид тэр өглөөнийхөн зоогийг барих гэ гадаа барих гэ төлгөн номын цэцгээ өсөлж байна. Цэцэг нь гоё ургаал байгаа тий арай. Юу ч хариултгүй гинэ. Би сая өглөө сан гүйчэд ирсэн. Юу юу сонсож байгаа гэж үннийг л хэллээ. Өглөө гүйгээд өглөө чи бараг 8 км гүйчихв яач вэ? Тэ арай. Миний ач мэдэхгүй л дээ хамтгүй гүйч. Гүйх сайхан л да. Улаанбаатар хотод зөвхөн юм нэг цагаан юм л нэсэл хам амарлоо. Хамар амруу ороод идэг юм багш шивэд бас ордог л байхгүй. Та нар харж байна уу? Нэг бороо шиг юм цагаан юм. Та нар тарагч байна уу? Тэг ин чи ингээ өглөө гүгч аюу ядаргаатай хамарлуу орчих гээд. Яг тэгэхээр би ч нөө хамраараа амсхан авч гүйдэг учраа. Хамраараа авлаа. Амраа гаргалаа. Хамраараа авлаа. Амраа гаргалаа. Юу? Өндөг үү? Өндөг харин шарын нэтггүй шүү. Зөвхөн цагааны л эдэн. Чи шарахгүй юм уу? Аа, намайг надад шарах гэсэн юм уу? Өө. За өглөөний зоогийг чи хийж хэлдэ тэхөө. Харин өдөр оройн зоогийг хий тэхөө. Өдөр оройн зог дээр битээ санаа зов хайр нь гартаа авсан баг. Хайрт нэг бодсон юм би. Минээр өглөөний зогийг л гоё яач. За тэгээ уламжил ёсоор сайн кофе гоо унаа да. Дэлгөөний хөндөг шараа завгүй ахаар сандал дээр нэг суугаад тухлаа тарч. Дэлгөөний өглөөд энэ сандал дээр суугаал номоо уншдаг юм бэ нэлээ. Би бол энэ дээр сайн кофе гоо унаа. Яхад өглөө кофе ухаар ийм гоё байдаг юм. Шууд уграал. Ку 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 ку. Тэ яа, төвшөө маань гадаа цаг юм цэвэрлэх гэж байна. Энэ миний скутерийг угааж ирэв шүү. Дэлгөөний машин. Энэ машинаар би ажилдаа явдаг байлаа. Дэлгөө чи намайг одоо машинтай. Яа. Тэр ина. Ох. Доот нь юм уу хайсан шүү дээ. Ингээ гоё тэрчээр гоё гоё шүү. За энэ дээр л ийм гой тийх юм үлээ шуулна. Тарарарам. Хан манай өртөг угаагаад алж ийна. Оо, хатам тахтаа гэж хар. Харин дэ салонготтай байна. Ямар гоё юм бэ? Оо, манай дэ салонг юу гэж таарэ? Нөө, энэ нэр салонг. Яа юм дэ нин солонго. Энийн гадаа солонго. Би бороо орсон. Би тэгээ зөксч үзээ тэхөө. Аа? Би тэгээ зөксч үзээ л да. Яавар. Ингээ шо бороо очих. Бара бара орорэ. Адапта хөл нүцгэ явж үзэх чинь. Нөгөө нар тал хүчгүй. Устаг бол бол тийм болоо. Чи магаш? Чи хөл нүгэ нар та. Үндэл одоо гоё.
энэ аргал. Үгүй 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 хариг хөтөн байна. Хөтөн байна ёо. За миний харинд хэвтэж байна. Хаана ирсэн байгаа юм нэр хэлээ. Эц дээр ирсэн юм дээ. Аа. Сайн ирээ сайхан хоол идээ. Гидэс гараад. Тэгээс оч. Ээж битэрч зориулээд ийм лаг диван авсан бай. Тэг хэрвээ ийж тийш явах бол хоёул энийг аваа явах нь шүү дээ ийж ингэрээс. Монгол явахдаа энийг аваа явах. Өрти. Ийж синийг аваа явах гэдэг. За ээж ингээд битэрийн тэр хормын зургийг ингээд жаацлаа төлөксөн байдгийн. Энэ зурганда битэр их дуртай. За яц. Харин миний харин хөлийг харах уу? Аа яах вэ? Дэгдэгдэх юм. Яах вэ? Өөрөө хөглөний өөрөө харуул. За. Тэгээ одоо чинийхийг. Тэг нөө блогч имэйтэй уулзахгүй бодчихлаа гэх нөө блогч имэйч яг өндөө битэртэй ч уулзахгүй. Амар их ажилттай байгаа тий арай. Тэг өнөөдөр ээжийн гэрт бүр альпаар та нартай бүр уулзах гэж зорж ирж байна. Ээжийнд өнөөдөр сайхан хоно тий. Тэг ээжийнд хончоод тэг маргааш өглөө ирч яв. Тий зэ миний охин ч яа. Нэг юм идмээр байна. Угаах юм уу? Угаа. Ээж угаагаа тавьсан болов уу? Угаа. Угаах юм. Угаа. Ээж влог хийхээ гэсэн чинь тэнд явсан юм шиг дураа явчих. Сонсчихно уу? Өө тийм биш. Жорлоо ор, байны өрөө ороод таг бол. Ааха. Зүгсний сэнсэс дураа тэнд болоо гэж очив. Одоо тэндээ. А ээжийг зүгээр ингэж гэртээ санаандгүй байж яахт нь. За одоо влог хийчих шүү гэсэн чинь зүгээр. Яга битэргээл юу ичхи итэргээл зүг. Тэгээд блог хийх гэж мдэггүй байхгүй. Тийм. Одоо тсэн чи ээж тэнэ. Цаг цагаараа бүрдэрдэл нүрээ. Хамгаал гараад ирэх юм байна. Ээжтэй өнөөдөр гой юм хийхээ. Зүгээр бас ээжтэй ээжийг уулзуулж ирснээс ээж юм бас шанцыг үзснэ өнөөдөр. За ээж гарч ирч. За ээж яасан? Наа үсчих яац юм бэ? Ээжийг хаан суулгах юм. Энд дэр гурлаа суучих юм уу? Тэгээ их хаан дэр. Блогч имэйтэй нь уулзлаа шүү. За ээжээ сонь сайхан. Ажлаа хийгээл өнөөдөр миний амардаг өдөр. Аа яа. Ээж торцсон байгааз. Ээж шүмбич. Ээжийг туучхаар би бүр санаа зовоод энэ нуртаа гэр тавлаа. Танай за ажлынхаа хамт олноосаа яриач ээж. Ямар улсууд байдаг гэлээ орны. Манай ерөөс энэ яг ингээ тариуцчаад дараг. За. Аа бизнес нөгөө арбис лидераа гэдэг одоо аль дэх өдөртөгч нэр хоёр шивэт хоёр эмэгтэй бусдаа бүгд өөр өөр орны. За хичнээн орны улсууд тэдэн орны мэдүүдээ туркуд их байгаа, сир байгаа, афган байгаа, иран байгаа, за тэгээд африкийн орнуудаас сомал байгаа, этиопри хэлээд этиоп байгаа. А тэгээд юу байгаа, конго байгаа, мороко байгаа, зүсэл ширланг байгаа, нэг хятад байгаа. Тэ би тэгээ марокоос байгаа тийм марокоо. За хамгийн лаг найз нь аль орных? Бист найз сомал байгаа шүү дээ. Манай мөнөд сомал чинь семестр аваад Америкаа явчихсан. Тэ би сомалдаа нөгөө Монголынхаа зураг маргаа хүмүүсээс надад авиг хөрхөө зөндөх Монголын зураг ирсэн. Би сомалдаа үзүүлээрэй гэд. Тэрийг би ингээд түүж хагаад тэгээд яг нэг даар ингээд цоглуулж байгаа сомалдаа үзүүлэхэд бэлдээ түүж хагаад тэгээд нөтөж таны цагааш шашир гэж чил гоё юм үзүүлээ. Би чад Монгол улсынхаа тохиол зүйл Улаанбаатар үзүүлээ гэсэн. За тэг гэж төрөц. Хүчтэй фок шивэтэс гоё байна гэдэг. Айгу гойгой өнцгөр өнөөдөр арчиж байгаа чинь Стокгольмоос гойгоод битгий юм байна. Чи яагаад энэ Стокгольм дээр шатарчиж байгаа гэдэг. Би чухал хэрэгтэй би эмчилүүлсэн гэдэг. За. Тэгээд айгу гойгой зоргоод ирсэн. Тэгээд бүгд үзүүлсэн. Тэгээд тэр усад баярлаа хэлээч. Тийм ястай баярлаа. Тэгээд хамгийн гайхаж байгаа манай тэр нэг юу байш мэдэн штэ. Одоо нөгөө Шангрила. Аа тэгээд төвийн хэлбэртэй байшин чинь тэр Блоскаа. Сонгол алстаа өмнө нь орой дээр гарчлаа. Тэгээ юу л лифт тань заах үү? Тэгээ би арай ангараа заая халаасан. Тэр яг нэг өндөр байшин тэр заатуршиг байшин шүү дээ. Яг энэ хажид миний гэр байгаа гэсэн. Оо. Тэр тийч яг итгэж мэдэрсэн тий. Яг миний хажид энэ хажид миний гэр байгаа гэдэг. Баа гэдэг. Ээжтэй өнөөдөр ирснийх
Тэгээ одоо ээж маань ямар гоё дуулдгийг одоо та бүхэнд харуулна. Тэгээ та хоёр энэ дээр үдээстэй горд магна. Би амьдралтай дуудаж үтээг заая. Тэгтэр та дуу мэддэггүй гэсэн үг үү? Дуулж чаддгүй л байхгүй юу? За арайч тий. Тэгээ энэ чадлыг хамжинаа. Ээж дуулдیں дуулдیں. Тийм үү? Тий. Ээж хотлаа л юм яа. Ээж чи бүр өсте цангис тасгээл дуул. За тэгвэл одоо ингэнэ. Ээж тэгвэл дуу мэдхгүй юм болол дууны шүлэг мэдхүү. Мэдхгүй. Би цаана л урлагийн номер үзэлгээд хариу урлагийн номер мэдхгүй. Танаар л өнөөдөр нэг дуу дуулмаар байлаа. Спортын зүйтэй авиастаг үл яах юм. Бүмбэг тоглодогч юм уу? За тэгээ нэг юм бэлдээд ирсэн. Миний хари яах бэлдсэн юм уу? Байна шүү. Нэг шүлэг байгаа. За энэ шүлгийг та чангаар уншнаа. За энэ шүлгийг та нэг чангаар уншаад тэгээд наадах чинь дууны үг. Тий. Та наадах чинь хэн дуулдаг вэ танаа? За чанг уншаар яач. Энийг би яаж өстө ёстой мэдхгүй байна. Тийм үү. Олон таны таньдаг хүн дуулдаг та. За өстөөр чинь үзэж миний өдөр эхэлдэг чамай хараад ямар ч шалтгаангүй инээдэг чамайг судлаа дагаа дудлаа насыг чинь таахж баахан тоо бодлоо. Баг зүүдэггүй марь хамсдаггүй фэйсбүүкээ хаасан ус төрчихгүй нүдэн дулаахан зүрхэн дээр нь зүрх инстаграмыг чинь үзэж алтан цагаа урал. Уу яах вэ? Нэг л хүн л нэг охныг л эргүүлээд байгаамаа. Эргүүлэх бас сонирхоод байгаа юм би. Туранхай би уранхай жийс датур бинс даагурал энэ хинт болсон юм. Ариунгийн тухайд уу шүү. А яа ариунгийн тухайд уу шүү. Яа туранхай би уранхай жийс би ариунгийн пенил дуу юм шиг надад санагдчихлаа. Ариунгийн эрчийн одоо дуу чи ариунгийн тухайд дуу гэж үү? Тий. А? Шүү. Англиар унган монголоор бүтэн хятадар хазан намар япон руугаа буцнаа. Энэ үүтэ хин дуудгийн байна. За тэгээ чааш нь уншаач тий. Чангуугаар эзгүрч энэ хот гонигтай чиний яриа инээд итгээ төрөч нь хэрэгтэй. Чангуугаар эзгүрч энэ хот уйдгартай чиний сонирхол сонсох хөгжим хэрэгтэй. Нимгэн найтын хувцас бие битгэн үү. Next top model at бүхтийн 100. Нойр дутуу эргэлт гудамж битүү. Гэртэ байх сэтгэл санаа гэгэлцээд хэцүү. Яах гэнэ? Гараа дээр ганган хувцаа өмсөө залуу минь гадаа чинь гадаа дорн шиг байна бурхан минь. Аа яаж сэнгэр өдцөнд өөш. Энэ яг юуны тухай дуу бэ? За нэг залуу. За нэг залуу гэн шүү дээ. Фэйсбүүк рүү н ороод тэр хүнийг ингээд судлаад эхэлдэг юм байна. За гадаа чинь гадаа дорн шиг байна гараа дээр залуу минь гэдэг дахиад болоод гэрээг нь мэдтгэл юм шиг байна. Гадаа нэрцэн. Чатлаад байгаа юм шүү. За тэгвэл энэ сошиал дээр дурлсан хүний тухай дуу байна. Ямар хэцүү дуу вэ? За энэ бол ерөөсөө яг бацаа тэлхэд бүтгэхүү дурлсан дуу байна. За тийм байна тий. За за одоо уншаарай наатаха. Яадгийн нүүр нь батгатаал бит, яадгийн сахал нь хатгадгал бай, яадгийн гүзэн цондайжил бай, яадгийн улаан тогломч юу ийм бол тест алинга алдсан юм. Батгатаа нүүртэй. Гүзээтэй. Тэгээд тэгээд одоо тогломч гэдэг чинь одоо муу шиг тоглодог ч юм уу, юу юм тоглодог л гарна. За тохор байт юм байна уу? За би эмгтэй хүн тайтай гэнэ. Аман юм уу? Аа. Би эмгтэй хүн тайтай, би бас гоё машин тайтай, би мэдээж өөртөө хайртай на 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 на. А энэ хөвшин хүн байна л да. Батгтаа нүртэй сахалтай гизг үзэтэй гэнэ. Би эмгтэй хүн тайтай, би бас гоё машин, өөр машин хүн байна. Гоё машин тайтай, би мэдээж өөртөө хайртай гэнэ. За. Энэ нас нь таны үеийнх байна гэж юу? Одоо миний л үеийн хөвшин. Аа хаа гэдэг нь өөртөө хайртай тий. Йоо, ээч энэ савах гэж байна. За. Хэр хүн бол төрснөөрөө бахархан хайрл гэнэ. Бахархан хайрл. Том жижиг хамаагүй бахархлын хайр. Топ модер коп ап биш. Тэ байгалаараа байгаа Монгол залуу хайрл. Намхан залуу хайрл. Өндөр залуу хайрл. Тэнэг залуу хайрл. Тэр чамаа хайрлна. За наад хөтөж өгсөж хүүгээд очино. Чи түүнийг пүс пүсэр
дайлвэл гинэ. За. Six pack. Pack нь ямар юм гинэ? Six face. Түүнээс бүхс чамд ч гэсэн байхгүй төгс бүгс хөх бүгс чамаа шалтан завс чи түүний хав төгс тултлаа будаад бийгүй бол чи зүгээр нэг төмс эмэ гома бишэл бол хаама байсан ч ирхүн нама байсан ч ирхүн ногоо тарьсан ч ирхүн нүдний шилдэе ч ирхүн оньгор нүдтэй ч ирхүн хээв Монгол ирхүн веб шалтаг ирхүн чикэн бүтлгүй гараа. Зүгээр л өөрийнхөө энэ хийх хэрэгтэй. Яг тэ энэ бол дуу уучраас те. Гэхдээ одоо бидний бодлоор тэр хээгүү гүндүүгөө Монгол гэж бас тийм гоё ойлголт бас биш юм бэ. Тэ. Тэ нэг одоо өөрөө би соёлгүй, би бүдүүлэг эдэр гэдгээ нэг бахархаад ахаарч тодорхойлт биш. Яг тэгэхэд энэ бол яг тэ нэг дуу муу ингэдэг ингээд тэ. Энэ бол зөвхөн одоо нэг залуучуудын хип хоп өгүүлдэг ийм хиндэж хэрэггүй дуудуулдаг залуучуудын дуу. Түүнээс энэ нэг хүнд өгөөчтэй, хүнд ингээд яг ойлгохтохоор өгтэй. Аа энэ нэг ийм дуу дуулдаг мэддэг ч юм алга. Түүнээс нэг дуулаа сонсоод энэ чинь. За одоо тэгвэл яг юуны тухайн дуу байна төв. Энэ зөвхөн нэг одоо нэг завтай. Яавал яач та намайг хин нэгэн хүн дуудуулдаг арх уудуу ч толом толоо тоглолт ч тамиг татуудаг гэсэн нэг яах аргаа барьцаа нэг эрэхтэн хүний л өгөл байгаа. Гаргаж ирсэн байх хэрэгтэй. Энэ нэг шүлэгсээ нэг хайр хүн гүнзгий юм бол алга. Зүгээр хин нэгэн эрэхтэн хүн ингэ суугаад за одоо чи одоо би ч гэж болно шүү дээ. Нэг уйдаад. За уйдаатай ганцаардаа дуудсан. За яах вэ? Би бол одоо яг ки нүрэндээ батгатаа л байгаа, цахалтаа л байгаа, цандууралтай бүдгүүл байгаа би их баян биш ч гэсэн тий баад гутарцад баян биш ч гэсэн хин нэгэнх нь намайг хайрласаа, надтай дурласаа, надад үерхээсэ гэсэндээ л үйдсэнтэй өгүүлсэнд өгүүлэмж байгаа болохоос би өөрөөр голөгдсөн хүний дуу тий голөгдсөн зүгээр гацаарцсан тэг хинж ирж өөртөө юм ярьчих болно цог шинэг шиг пяв уусан ч хэл болно нэг өдөр нэг цаг толон тодод өнгөрөөсөн ч болно зүгээр нэг оройг л аа энэ тэгвэл ерөнхийдөө бол энэ дуу бол одоо танихаар шүлгийн ингээ уншихаар нэг тийм одоо завтай хийх юм олж ятсан тэгээд за яавал яачин дөө гэдэг нэг эрэгтэй хүний л тухай дуу юм. Тийм. Батгтай байна уу, сахалтай байна уу хамаагүй шүү дээ. Хүн өөр өөригөө голтохгүй л аахгүй юу. Намхан ч батгтай ч сахалтай ч хүн бохон хүн хүндэл одоо хий нэг нь тэгвэл дурлаад хүний гэргийч нөгөө бүгдээ аавч болчих явчихдээ гэдэг шүү дээ. Тэгэхээр зөвхөн голдогдтук л аахгүй юу. Өгч бай сэтгэлээсээ үүнийг минь ядаж нэгч нэг хүнч гэсэн мэдээсээ эксүүдэ чи та ингээд нэмэгдлээ нэгээр орхио дурвшаа явж болох уу гэж юу тэг би ямааргүй байна үнэнтэй хаашаа ч ямааргүй ашигч юмаа би ямааргүй байна үнэнтэй хүний сайныг шилээж авдаг хормоо ашигч хорвоо ашигч юмаа энд ирэхээс өмнө бусдыг шүүдэг байжээ яг үнэндээ хүнийг таних нь төрдөг байшин хамттай байвал хаач гэр гээд гүйдэг байжээ хайр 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 за одоо энэ их юм бат гэсэн юу ойлгох вэ энэ бол ингээд яг одооний ингээд залуучуудын тэг ийм эвгүй эвгүй ингээд одоо хэрвээ хин нэг юм миний ойр дотны хүн ингэж мэгэж бичээл фэйсбүүк дээр эдэр бичиж байгаа юм би тэрнтэй уулзнаа за шууд уулзаад энэ ингээд ганцаар жингэж юм гэж байж байгаа юм юмнаас үстрээд өччих вэ түр хаягтад одоо би ингээд явлаа энэ хорвоо гэдэг чинь ашигч юм байна одоо энэ ингээд дэмий юм байна энэ төргээд юу аягаа хаягдсан хаягтад ганцаардаа а тэр одооний ингэ залуучууд нэг юм болоод байгаа. Яг л нэг хүнд ингэ л хайртай байгаа хаягтахаар амьдрал ингэ дуусчихад байгаа юм шиг. Гэтэл цаана өчнөө хүн, өчнөө амьдрал, өчнөө хүн дурлахад бэлэн ингэ байж байгааг ойлгодгоо. Үнэхээр яг л тийм л дуу. Гэхдээ энэ дуунууд энэ ер нь сонгож авсан дуунууд ойлгохтой дуу байна. Цаад утга нь ингэ чи дандаа яг амьдрал хамгийн хамдалт зайтай орчин үеийн одоо залуучуудын сонсож байгаа дуунуудыг сонгож сонгосон. Ааха.
Өө яг та энэ надад бүр яг ингээд нэг охин энд доод нэг охин бичлээ. Ага хайцсан. А тэр залуу нар айгүй бүр сэтгэлээр мунаа. Айгүй олон охтуудыг хайдаг. А тэгэхээр зэрэг тэр бас хаягдсанараа би чамд хаягдсан охтуудын чинь тоог нэгээр нэмлээ, эксүүдээ чинь нэмлээ шүү гэд. Тэг би одоо ингээд бараг явлаа шүү нэг тэрээ. Ингээд байж байгаа байхгүй юу? Арай утга өгүүлэм чинь арай дээдлэг нь хоёр дахь дуу надаа. Яагаад гэвэл ерөнхийдөө яг хэлэхэд байгаа санаагаа бүгдийг хэлчихлээ шүү дээ. Яагаад гэвэл царай мутагаа хэлчихлээ, тарганаа хэлчихлээ, гизг үзэтгээ хэлчихлээ, тоглоом тоглодгоо хэлчихлээ. Аа тэгээд эмэгтэй хүнд өөрөө хайртай боловч хүн өөрийг нь тоохгүй. Аа гисэн ч гэсэн эмэгтэй хүнд дурлаад дурлчих. Бат нэрийн хугархаал гэсэн. Та нар ирэх үнийг бас ингээ гололгүй хайрлал хайрал хинэн ямар мат гэдэг тийм утгатай байна тий. За за дуусах байна. За за өнөөдөр тэгээд ёо та бүхний влогч имэтэй нуулзууллаа. Влогч имэ урлаг саялын судлаач гэж ярьлаа. Тийм. Влогч имэ нь яагаад болоход орохгүй байгаа вэ гэвэл би өөрөө ээлжин ч яваад байгаа учраас юу сацаг байхгүй. А тэгэд нөгөө ажилгүй үедээ эдний рүү тэнч чадахгүй унтчихад байгаа байхгүй. Амраад. Амрахгүй бол маргааш нь өглөө ихт бол. Тэгээ цаг гар ингээд зайтай тий. Тэгээ би ч нөгөө 4 цаг сарээ. Тэгээ уучлаарай дордмарж ажилдаа явчихад орой яг 4 цаг тэлдэхгүй байхгүй. Бүтэн 12 цаг л хэсэгсэлцэл явчихж байгаа. А тэгээ дараагийн блог хүртэл байтайгаас гадна дараагийн блогоор баг би гарч ирэх үед дэлгэний төрнөх тэгээ дэлгэнийг төрөх үед би блогод тест баггүй орно. Яг байх шинжээр гарч авч байгаа учраас би бол тест баггүй. Гэхдээ тань хэлээд байгаа шүү дээ. Хэрвээ дэлгэнөө орой шүн өвдөөд төрөх хэмлэг рүү явах юм бол таныг дуудахгүй. Яагдгүй та өглөө ихтэй ажилдаа очираас та ажилдаа яваад цахаа амраа. Тэгээд эмнэлгээс гаргаж авчихсан би байж байгаа шүү дээ. Тэгээд таны ажлын цагч болохгүй шүү дээ. Тэгэхээр таныг дараа нэг амарсан үзэж байгаа. Яа яа яа. Таны нэг амарсан хагсаа бүтээсэн. Тэгж байгаа нэг уулзсан би. Би нарт ингэж байгаа шүү дээ. Өтөр болгон дөлгөнөр уцаар ярьж байгаа. Яа тэгэд төрцсөн биш ээ. Надад хэлэхгүй. Уцаар төрцсөн биш үү? Төрчээ та гур эмнэлгээс гарчаад хитээ сууж байгаа биш вэ? Тэгээд залж асуулт гэж. Тэгэхгүй бол ээж чи ядарч чинь. Хэрвээ таны хагсаа бүтэнсэнд ажилтдаг юмд нь төрчих юм бол та бүр 7 хоног уулзахгүй юм ч тэгээд манайда дараа нь чөлөө аваад яваад байгаа шүү дээ. Юу хит төгшөө наваа дандаа чинь. Ээжийг тэхгүй. Ээжийг харин хагсаа бүтэнсэнд гаруул тэгээд лаацтай. Яг шүү. За за баяртай гээ хэлчихээ. За баяртай. За баяртай.